байгуулагдсан Жарин жилийн ай тохиолдлууд өөр Монголын ардын намаас гаргасан хүчлийн бичиг. Манай өөр Монголын монголчууд нь бүгд найрамдах Хятад ард улс байгуулалтаас аль эрт 2 жилийн өмнө өөр Монголын өөрийн засаг орныг байгуулж өөрийн тусгаар бие даасан засгийн газар зэрэг зөвшөлт хүчинтэйгээ байсан юм а. Үндснээ өөрийн засаг гэдэж засаг байдалтай байсан нь түүхийн үнэн юм. Одоогоос 60 жилийн өмнө бүгд найрамдах Хятад ард улс байгуулагдахад Хятадын хамтран орчин үзлийг зөвшөөрөн манай өөр монголчууд нь Хятадын ард түмэнжиж Хятадын үндэснээ өөрийн засаг үжилд итгэл үнэмшлэн үднээс одоогийн бүгд найрамдах Хятад ард улсын нэгэн өрөлдгөн бод нэгдсэн юм а. Эхний үед бид монголчууд нь Хятадын ард түмэн засгийн газар итгэн нөхөрцөг харьцаа бүхий жишээж орон өөр Монголын өөрийн засаг орны байгууллагын гөчөг байсан юм. Тэгж 1960 онд шилжин Хятадын коммунист засгийн газар нь соёлын соёлыг өрнөөж үүнийг дадан болон өөр Монголын өөрийн засаг орнд өөр Монголын ардын товсгол намын хэргийг хийсээр монголчуудад тулган Монгол үндэсний хүйс тэмдэх бодлого хэрэгжүүлэн үндэснээ цусад аллагыг үйлцсэн юм. Өөр монголчуудын хүлээж өсөж байсан үндэснээ өөрийн засаг орон гэдэг нь Хятадын засгийн газрын оролцоогоор хүсэр хаягдаж нэр төдий болсон юм а. Түүний дараа Хятадын засгийн газрын өөр Монгол Хятадын иргэдийг үе олноор нүүлгэн сойршуулж монголчуудын эрхийг будаан авч Монгол соёлыг мөхөх замд шахан оруулж байгаль орчны өвдөн эд баялагийг дээрэмдэж ирлээ. Өөр Монгол нь нэр нийтлэлдээ нийцсэн Хятадын колон орн болж хувирсан юм а. Мянган жилийн туршид монголчуудын оршиж ирсэн байгаль орчныг Хятадууд өвдөж хэргийн эзнэр монголчуудын нүүдэл соёлыг тулгаж байна. 60 жилийн өмнө өөр Монголын өөрийн засаг орны засгийн газар хийгээд Хятадын коммунист засгийн газартай байгуулсан итгэлийн ёсон эвдэгдэж ирсэн нь тодорхой байна. Бид монголчууд нь өөрийн эрхээ эвдэж хаосын мөрөдлийн өөрийн засаг орноос давталж Хятад улс байгуулагдсан 60 жилийн ойд компьютер шинжин Хятад улсын хараанаас салан тусгаарлахаа илэрхийлж байна. Өөр Монголын ардын нам 2009 оны 9 сарын 26-наа өдөр. Монголын шүүх цагдаа жирийн иргэдэд шударга үйлчилж чадахгүй байна. Өнгөрсөн Дорногов аймгийн Айраг суманд нэгэн Хятад иргэн байгалийн баялагийг хамгаалж тэмцсэн Монгол иргэнийг машинаар дарж амнистиг нь хороосон харамсалтай хэрэг гарсан юм а. Шүүх хүний амнаас хохироосон Хятад жолоочид ердөөл 2 жилийн хорихлыг оногдуулсан шийдвэрийг хэдхэн хоногийн өмнө гаргасан билээ. Манайд гарсан энэ эрэгтэй төстэй хүн амны нэгэн хэрэг өөр Монголын Шилийн гол аймгийн баруун үзэмчин хошууны хоолт гол сумд гарсан байна. Бичээр усан хамгаал зогсон малчтыг нүүрс зөөвөрлөдөг хүн даацын машины автомашиныг жолоочид зориудаар дайрч нэг малчны амнасыг хохироожээ. Өнөөдөр өглөө өөр Монголын Шилийн гол аймгийн засгийн газрын ордны өмнө өөр Монгол оюутнууд жигсаал хийж засагтай шаардлагыг хургуулжээ. Харин монголчууд амиргдсан монгол хүнийхээ төлөө юу ч хийгээгүй байна. Энэ мэдээллийг www.mjl.ngo.com сайтанд мэдээлжээ. Гэхдээ одоо энэ сайтыг тодорхой үе шалтгаанаар хаачаад байна. Мөн Хонконгийн гарт телевизийн хэргийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл хүргэжээ. Өөр Монголын Шилийн гол аймгийн баруун үзэмчин хошууны хоолтгол суманд нүүрс зөөдөг хүнд даацсан машинууд бэлчээр дөрөөлж байгаль экологид тохирол учруулж байна хэмээн нутгийн малчид эсэргүүцэж зогсоохыг оролцсон байна. Гэвч хүнд даацсан машиныг Хятад жолооч согтуугаар зориуд нэг малчныг дайрч амнасыг нь хохироожээ. Энэ хэрэг 5 дугаар сарын 10-ны оройн 11 цагийн үед гарсан байна. Амнасаа алдсан мэрэгэн гэгч малчин бусад малчтай хамт бэлчээр дундуур нь өнгөрч байгаа том машины 2 жолоочдоо маргаан үүсгэжээ. Хэрэг гарах үед дээрх Хятад жолооч архи уусан байсан гинэ. Тэрээр ёс бус зан авир гаргаж хүн дайрсан ч 40 мянган юан биш үгээд хоригдлохыг хичээсэн машины урд зогсож байсан мэрэгэн гэгчийг машинаараа 150 м чирч амийг нь хэрцгийгээр хөнөө зүгтаасан байна. Яг ийм хэрэг Дорногов аймгийн Айраг суманд өнгөрсөн онд гарсан юм а. Өнөөдөр өглөөний жагсаалд өөр Монголын 2000 гаруй оюутан оролцож шаардлага хургуулжээ. Тэд малчтын эрх ашгийг хамгаалж бэлчээр нутгийг хамгаалахад тодорхой арга хэмжээ авч амнасаа алдсан малчныг ёс төртөөгөр нутаглуулах, арга гэрт нөхөн төлбөр олгуулах шаардлага тавьж байгаа юм а. Их сурвалжийн мэдээлснээр амнасаа алдсан малчны 2 хүүхдийг 18 нас хүртэл нь сар бүр 1800 юан, түүний гэргэд 53 наснаас хойш бүх нийгмийн хангамжийг хангаж өгөхөр болсон гинэ.
Харин манад хүн дайрсан хятад жолоочид 2 жилийн хорих ял оноож арк гэрээхэнд нөхөн төлбөрөв бүүгэл тэднээс сэтгэл санааг нь тайван байхгүй наа. Дорногов аймгийн Айраг сумд болсон ослын гэрч өнөөдөр жил 6 сар 20 дахь ял авчихад байгаамаа. Тэгэхээр Монголын шүүх цагдаа иргэнэ ямар хэмжээнд үйлдэх жишээ нь болж байгаамаа. Ашигт малтмлын үйл ажиллагаатай холбоотойгоор бэлчээр ус доройтож байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдаж үүнд эсэргүүцлээ илэрхийлсэн нүүдэлчин малчин төмөн ийхүү хохирох болжээ. Өвөр Монгол жагсагчид энэ сарын 30-нд дахин Хөх хотод жагсаал хийж тэмцлээ үргэлжлүүлэхээр болжээ. Дорногов аймгийн Айраг сумд гарсан хэрэг Өвөр Монголд гарсан хэрэгтээ тун тустай байгааг үзэгчтэй анзаарсан баха. Энэ мэдээллээр бид Монгол хүний үндэс нь ямар байгааг урд төрөшд гарсан хэрэгтээ харьцуул өргөлээ. эсрэг тэмцэж байгаа учир бол өнөө цагийн наадам ярин нутг улсаа хамгаалсан баатар мэрэгнийг дуурсгаж гиддийн харгас вил ажлыг буруушааж хамаг монголчууд, халах монголчууд ахан дүүнар энэ жугаларт гиддийн босромог Вильямсыг эсэргүүцж байна. Таавах Хожаанаар сонсдогоо. Эдийн коммунист засгийн харгас ноёрхол удахгүй мөхөг болно. Хамаг Монголны эдэж хараарндаа бид нар тоглох болно. Арглин нота борганасаа Ингээд бодхог юм савн татна чадaltaй чадлагуудын дэрхэж байдаг сонин хачин босоо энэ хоёр үрдийн хосоо үнхэн ясаа нэгэн журмын харангуй даргацсан миний өвөр монголчууд нэгнийгсэн дээгүр гаргаж мэдрэл алтан шонголжоод харин хятадын өмнө болохоор донголчоод дэрэгчөлөө харь сайхан нутаг шороо эдгэрсэн бидэд өмгөлцөн 17 дор зунаар тогжиж 21-ийг дадлан унтсан 10 хэдгэн нахтай балцарнаа шиг миний өвөр монгол одоо босох болсон шүү эсвэл орд тасрах нэ энэдэн гятуудад итгэсэн сууд нас бархна эзэн Чингис өвдөд сэртэй баатар Монгол ястад өдөөж гисэн бидний дээрээс харж суугаа үуч суугаа энэ бидний гатар харин Монгол үндэс мөх гинэ энэ бидний үдэр харин монголуудын тасрах нэ босцоо миний дарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний малгдсан өвөр Монгол яснаа уухад бидний дуудаж байгаа босцоо миний дарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний малгдсан өвөр Монгол
яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо ахын дүүс хадах хүмүүс бидний хужаа дууддаг а яг уу зүгээр дуудлаа бистэй гэж би боддог үндэ тийм биш тэдний санаа биднээс тэрсэлсэн үгүй түүхээ матж бидний сасаас ирсэлсэн тийчгсэ бичгсэ эцэгдээс бүрчон оршин амьдарч байгаа газар азайн нуруу тэгдэж исэн тэд нар бидний зовлон хүүхэд чиглэл санч өөрхнэ төрөд баран бидний хужаа гэж шуудал дээрлэх юм нэ орс хүнээ гараар танар засхан бариуч жалгаа байхгүй бид нар мосон хятар бариуч удам талд нь нутгтан бодон тариулж удам цааш нь тархина бид нар хувсаа тариулж Очиргэвд имэд байна уу бид нар заяа нэгтэй Монгол ахын дүүс гэдэг байна уу бид нар хаяа нэгтэй Монгол одоо бид нар үүний ярах цаг бишээ босцоо одоо бид нар санаа нэгтэн босох цагаа сонсцоо босцоо миний нарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний мадлагдсан өвөр Монгол яснаа уухад бидний дуудаж байгаа босцоо миний нарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний мадлагдсан өвөр Монгол яснаа уухай бидний дуудаж байгаа босцоо 1947 нийгэм журмаар өртөн засна нохот олоо тэрэл цаас энэлгатууд бидний даралсан эргэслөөнэ наран үүлэн цаагур бадарсан мэгзэн Монгол цус минь чэжин дотрон буцаж байна юм тархиц Монгол мөх гинэ эзэн Чингис ха байна юм тогшин салхи шиг морцэргийн тань ахны эгэндэл би жагсыг түүхэн дүүлсэн хүнчлөө шиг шүнийг хэвдүүд би зогсыг бид мэжин өргөн олон монголчууд бидний санаа нийлэн бицэж өшөөхөөснө авны бидтэй бид идэн бид бүчин эргчлөөнэ шинэ агаар амьсгия бид хүсчин бид ночин тусаар тогтлон бид хүсчин зорсон зүрүү тэнцэж яваад ямарч байсан бид уцгүй турсан зураг энэрх хэмээн номоос уяа гэж гуцгүй өөрсдийнхэн гараар бид шинэ хийдийн шугаан зурыг өнгөсөн зүүнээ түүхийдээ тэнгэрийн заргаар уурье босцоо миний нарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний мадлагдсан өвөр Монгол яснаа уухад бидний дуудаж байгаа босцоо миний нарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний мадлагдсан өвөр Монгол яснаа уухад бидний дуудаж байгаа босцоо миний нарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний мадлагдсан өвөр Монгол яснаа уухад бидний дуудаж байгаа босцоо миний нарлагдсан өвөр Монгол босцоо миний торлогдсон өвөр Монгол босцоо миний мадлагдсан өвөр Монгол яснаа уухад бидний дуудаж байгаа босцоо